Tarçın. Hatun gidiyor teyatçı. Her senin o mitrimiz. Her senin mitrimiz Türkçün ha. Давайте. Имя вас дает, чем? Юа, это база до фастыщи. А ты не чего-то не чего я? Там деньги. Э? Треба б снов тесь. Буде раз треба будівлю викачати. Рухи на мені бігає. І ветер тихо застигла так високо. І крест так ходить, не чую. Довно в нас на мене, не хочу висихати. Поїхши, вітру. Виходить, не вітру. Поводу свої Бүрін бүргәр үлтсігірлай, үстүрүй бүст, жүршуүйлдің ханас күсч байна. Бүрін түрүй гүрг бүршасын, үрсүүүй хүхтүйн үүстай өөдір. Ашу өгтүйлдің хайрүйж үйлдің арғын бүсгүйлдің амгар хаад. Он тоже был в чехле. Он Ваше
За. За энэ үг гэж. За мэдээ нэх. За нөгөө юу гарах вэ? Итрүүд оруулж байсан. Одоо ч үтэн хэн хийх юм бэ? Уулын зэрэг ууч цуугаан шиг юм шиг байна. Энэ үг чинь Сайн Ну,
아, 그럼 일단 뒤가 딱 붙은 데서 약 같은 거 가지고 Шоу, сколько ты
хүн хүн таатай өөртөө хүндний та аа салбаа өөртөө та эсвэл барьж дээш дээш нүшүүлэн өргөнө. Ээ томон мэдчих үү чи өрөөсөө батгсан дээр мэдчих үү чи сарын нүшүүлэн өргөнө өөрөө энэ сарын хаасан дээр зүгээр сарын өргөнө дээр өөрийн үстрийн өөртөө өөртөө Юуордон бүгдээ бүгд жоохон очроо. Аа модн олон болш. Яруулаараа үндэс нэгэн албаатай. Үнсэн голч бүгсэтгэлээр холбоо мэтэл. Ахтуул болчтой. Амуусаасан бүрдтэй. Айлстны ус үлээ. Ам зангаараа уулцаа. Айлсах дараа нэг. Ажил дүрмөөр нэг үстэй. Тэрхүү хоёр дүү. Батэрд нь мандаг нараа юм. Заяа зам юм. Зол өрөн зах. Ажилтай амьдрах. Хүмүүс ингэж Аавэ жах түүний хацууны төвтийн энэ жолоосны байнгын хөдөлгөөн хэрчилгүүг болоод ихмах танайх юм дээр сайхан харшилт бол айлын бүлэ төхөрөө 8 өртөө найгалын ширээн дээр амт тэр хавун дээр айлын гүнсэн дийцэн дээр алга махан гарын дээр айлын мөхөний ийгээд ахтуус чи гоон цогт айлх тарсан яраага зүүн баттарсан зүүн тех найраа хийж байгаа юм тухай ихтэн махны цаг үеийн үндэс шиг дайраа дайш өнөөгөр бол цаяа гарын хайр гад мөрөн дандаа шиг ороодсон юм ба сэндээс мөрч бүтүрээс нэг юм онгонгоо осон үнтэй юм дээр хэвсэн нэгжийн овоош бидний хөдөлгөөн шиг айлт лаш юм чинь сахны хөрөлийг өргөн болон энэ таа бүтээхэн бүнд маш их төв шүлэн айлтхан баяа ёо Zum
Тэгээд нэг коргийг танилцуулчих. Отгоо. Түмэр.
За тэр одоо Батэрдний аавын төрсөн дүү Отгон Баяр гэж байна. Батламаар яамны Отгон ямар зүйл тоо? Дээд урамда одоо Батламаар яамны одоо юу газрын зам болов? Отгон юу гэж? Аа яах вэ? Хүчээр хийж. Аа за ийм юм байна. Отгон Баяр одоо бас дүүгийнхаа одоо тэрийн гэр бүлийн билээ. Яс түр гүцгэж. За энэ дандаа аав гнагт нар ийм бүртгүүнтэй байна. Эндээс дээш бол ах ихч нар бүгд тэнд хүлээж байна. Бид нар бол одоо чухал үүр гүйцэтгэл болсон. Тийм учраас одоо элдэн уусыг говьж дайвж хил хамаа хацалж барьж ингэж болохгүй. За. Тэгэл дараа тэгэл. Тэр их ойл. Энэ жиргүү. Энэ нас нэг. Э даа минь одоо өөрөө хч. Ээж аваа хоёрын маань сайн найз болчих уу гэж байна. За энэ хүн болохоор миний ээжийн төрсөн дүү ашигтсан. За. Нөхөр манай хүүгийн даваацрын гэж энэ залуу байна. За энэ болохоор бас манай ээжийн нэг төрсөн дүүгийн дүү баас мат гэдэг юм. ЭСБ гэдэг телевизэд найруулагч хийдэг. За тэгээ миний өөрийн төрсөн дүү энэ дэс нацхан багтаа. За тэрний ихнэр заяа. Заяа нэ. Телевизээр гараад орох юм биш ЭСБ. Аа. Нанд уучлал гэдэг ингээд ийм ус байлаа. За би болтлоо мандах нарангийн нахцэгч долгорж өгч юм байна. Ажилтны хөөс багшилдаг. Аа тэгээд сайхан юм бол орох юм. Чаддаг чаддагаар нь тослоо шүү дээ. Одоо тийм чаддаг юм чинь тэр л юм. Заавал юм байна. Ер нь тэгээ махан бүгд байгаа. Налаах юм байна. Тэгээ босд нь бол ер нь энэ тэр зөвлөлд доож байгаа. Энэ миний дүү. Тэрсэн дүү наг цахан газар. Газар арихсан. Энэ эсээс тапан ажилт. За тэгээ ихнэр найзаа. За яг чи. Сайн. За яа нэ таны болж байна. Тэгээ атал нараа атал. Сайн уу? Хүмүүс үүтэ тэнцээд тэ хурдаар. Ани тоох юм. За энэ манай бэр. За яа. Тэгээ энэ дүүг манд хийж байгаа. Хоёр хүн ирэх хэрэгтэй. Наа. Манай дээр суулгах. Дөрөв. Хоёр хүнтэй. Чи зүгээр ээ.
Hadi bakalım çıkın. Çok güzel. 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 Çok Thank you.
Thank you.
Çok canlı tutasın.
Давай.
ашиглаад. Оо зинц суу. Энэ шаваг юм байна. Эш та. Ара. Хава тийш авч суугаад юурээд юу яах вэ? Хаша. Тэр батсан гэж хэвчээ. Юу гэж бодож байна? Шин тэнэрэл юм дэж үнэ батлын суу утсан монголын харихнес таарын чамста зархатнес таарын чамста итэри хадэч алтан гомсор та мөнгөн дотор агарлаг яхамдын амсар дуурам илтрүүлэ асуу тэнгэрийн өнгөтө ариун хатгийн хамтаар баштир өр төр төр бод торгийн өргөн хүнд каунт дот ярын амаарай хэвч мөнгөн сонгилтэр мэлба дэлгийн дээр баярын магнаа яноо Эй, бомбоин бурц, бохон шатин бодрис, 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 Эдгэр зөвлөн үлгийг оор, эмэглэн хуучаш, эндүү үсгийн жихүн үүтэн бол, үлэг нээлч араад улаацуул, эльтай хайхан сургаал хайрл, өргөд дэдгэж үсгүснөөс дараал, гарын эцэн ганц, хөлий чин дөрөөн хүрглээ, өвчин дэлхийн үүтэн болооч, мөрөн далайгаар холбоотой, хүн зам боломч, зүрэг сэтгэлээр холбогддог, ахтуу болооч, амар сатан барилддаг, айл эртний ос үлээ. Ай сахалтараа танилцах, ажил явдлаараа нэг рамзангаа уулзаад, хэл шатраагаа хамжилсан, эрхэм хоёр дуу батэрд нь наамаан дах хайрын минь, заяа замал нийлээ, зоол мөрөн зохоо, жил мингч нь таараад, төр улстай өрхүүл нэмээ, төмөн олондоо сатан төрөл нэмэхээ, аав ээж, ах дүүгээ, элдэн сатан бид үгдийг, эрхэмдэн их баярлуу усны, энэ их баярын хундыйч, баярж хийлэх уголуу, Тэгээ элтүү өчл бүрдсэн, эрдэн цаг залбадарсан, эрхэд эгээн төрийн сүлдэршөөсөн, энэ сайхан өлтрөө, эрхэн миний дүү гахт эрдэн бай, энэ сайхан үйсдлий ха, төв дунд нош, өргөн дэмждээ боссон, өндөр сайхан харших дотроо, сүрін бадарсан, сүлдэх найраа, хийж байхын байруу, энэ сайхан харших, өргөн үүдийгээг, өндөр босхийн алхан, өргөө цагаан гэрч, орж ирээ, их цүүрдний хавхийн болов, нарны эгэрлэг наашор үйсэн, галын эгэрлэг гадаг дэлгүүр үйсэн, гэрэлт энэ орчлон гээгүүлсэн, нэгэн тонголог цонхтой юм байна, хам бүлэн өршөлтөө, урд сайхан хэрэгтэй, уужин сайхан тондолтой, орчин үеийн зурагт компьютертэй, орчин цагийн гал тогоотой, элдв янзын тавилгатай, эрээн цонхор дээвстэй, урд өндөр сайхан шоколадтай, өргөн сайхан уртай, таван давхар буудастай, даш магна хөнджүүлтэй, усан дордой өрөөтэй, Угаа цэвэрлдэг машинтай, уран сайхан зургануудтай, уужим сайхан давхалгаануудтай, тоосолдог машинтай, тогоор ажилдаг хэрэгслүүдтэй, халбаг сэрээ халуусав, хайруулын тав, хаш мөнгөн аяг, сэмжтэй сайхан тав, ойд шилдэг машин, олон янзын гэрлүүдтэй, сайхан өргөөний чинь, бус зүйлийг, элдв цаашин хэлхийн болон зүйлүүрийн үйлдэг, Хуугаар тору, хунзаа цаа, биир юртай, мичиг цаа, шагай шатар, эрийн зобдаг, эвийн цаву, бортон мөрний усу, хурсүүгүй бол, ном сон,
Он цогта талсаа их найрыг үүсгэж байхын тухай миний хоёр дуу бат эрт нар мантмаа энэ сайхан өргөөндөө эцэг хүний ёсоо сууж өр хүүхдээр өнөө мэдхэн үрээ малтан баярлах наадан махтамжаар эгүүс номын ёсоо энэ дэлүүг яаж аргаа уцаа адрэхэд болох шиг байраа адрэхэд талаа шиг тал мөрөн далаа шиг хороолосон ундас халбар саамуч үзүүрээ сайн дэлгэр сон доодж олон үнтэй барчж Таны чирээр бүхүр уга хийгээ, замдан мутаар үзүүр юга хийгээ, замдах зэтгээр жимбээ хийгээ, жанулаар зэдээ дахтаа, гарахаа болсан улгаа уя. Үрийн үрдэ, үлдэ сайхан угаа жаргаж байхийн, үлдзий билэхтэй хирөөд ийгэн, үргүн олон таа үгдийхэн бундан, машид дэвшүүлэн айтхан бар, ёлаа.
байлгаа. Уун намаа. Нэг боруу гэж хараа гэж аяны оргүй байх тийм дуу. Yeah.
No, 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 no.
ингээ одоо чи яг аа одоо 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 тэгээд тэгээд аа тэгээд миний хоолой болохгүй дахиад өгдөг бийлээ чи хойгоочтой уу таа одоо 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 од